Нийслэлийн орон сууцны корпорац хязгаарлагдмал компани хангуулт үүргийн 10 дугаар хорооны нутагт байрлах ашиглалтын шаардлага хангахгүй болсон нийтийн зориулалтаа орон сууцыг буулгаж шинээр барилгын төсөл хэрэгжүүлэхээр шалгарсан мөнх ариун болог хязгаарлагдмал хариуцлагатай компанид өнөөдөр батламжийг нь гардууллаа. Тус байрны 100 гаруй иргэд 2021 оноос хойш орон сууцгүй түрээсийн байраар амьдарч ажээ. Төсөл хэрэгжснээр энэ асуудал шийдэгдэх юм байна. Тус 34-35 дугаар байруудны мэрэгжлийн хяналтын газрын улсын ахлах байцаагчийн 2014 оны 7 сарын 10-ны өдрийн 1-1-5 болон 2018 оны 9 сарын 6-ны өдрийн 2-7-93-144 тоот дүгнэлтүүдээр цаашид ашиглалтын хэвийн нөхцөл шаардлага хангахгүй болсон тул ашиглахыг хориглох тухай актууд гаргасан байна. Нийслэлийн засаг даргын 2022 оны 7 сарын 28-ны өдрийн А-1014 тоот захирамжийн дагуу нийслэлийн орон сууцны корпорац хязгаарлагдмал компани руу шилжсэн. Дээрх байршилд холбогдох хууль журмын дагуу 2016 оноос хойшлон төсөл хэрэгжүүлэгчийн сонгон шалгаруулалт зарласан боловч төсөл хэрэгжүүлэгч санал ирүүлээгүй. Нийслэлийн орон сууцны корпорацийн зүгээс төрийн болон төрийн бус байгууллагуудтай хамтран ажиллаж төслийн холбогдох мэдээллийг хувийн хэвшлийн аж ахуйн нэгжүүдэд дахин төлөвлөлтийн ажлын туршлага бүхий цаасаар болон цахим хэлбрээр хургуулсан. Мөн сонирхсон компаниудтай олон удаагийн уулзалт, мэдээлэл солилцох үйл ажиллагааг зохион байгуулсан. Уг төслийн байршил дээр 3-4 компани төсөл хэрэгжүүлэх боломжтой гэсэн саналыг ирүүлсэн бөгөөд холбогдох сонгон шалгаруулалтын үйл ажиллагааг явуулж төсөл хэрэгжүүлэгчээр мөнх ариун болог хязгаарлагдмал хариуцлагатай компани шалгарсан байна. 2017 оноос хойш одоо энэ ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцны барилгыг одоо гүйцэтгэгчийг шалгаруулах энэ шалгаруулалт одоо удаа дараа явагдсан боловч өнөөдрийн хүртэл одоо компани шалгараагүй ийм нөхцөл байдалтай тухайн иргэд одоо ингээд түрээсийн байраар амьдарч исэн ийм нөхцөл байдалтай байсан. Ингээд 2022 оны 7 сард одоо энэхүү ашиглалтын шаардлага хангахгүй энэ төслийг одоо нийслэлийн орон сууцны корпорацид төсөл хэрэгжүүлэгчийг сонгон шалгаруулах эрхийг олгосон. Ингээд 2023 оны 2 сарын 24-нд бас засаг даргын захирамж гарч тухайн төсөл хэрэгжүүлэгчээр мөнх ариун болог гэдэг компани шалгарч одоо үнийг батламжилсан байгаа. Ийм учраас өнөөдөр бас энэхүү батламжийг ажил гүйцэтгэгч мөнх ариун болог компанид одоо батламжийг хүлээлгэн өгөхөөр байж байна. Яг нь ерөнхийдөө ашиглалтын шаардлага хангаагүй гэдэг мань өөрөө тухайн барилга байгууламжийн насжилт дууссан гэсэн үг. Тэгэхээр бид нар манайх чи одоо яг Улаанбаатар хотын хувьд бол сөрслийн бүсэд шилжээд нэг 100 гаруй жил болж байгаа. Тэгэхээр энэ барилга маань нэг 70 орчим жилийн настай. Тэгээ модон хийцтэй учраас одоогийн шин технологи буюу дэлхийн нийтээр хэрэгжилж байгаа төмөрөвтэн арга бүтээцээр шилжиж ашиглалтын шаардлага хангасан орон сууц болж байгаагаараа давуу талтай. А энэ мэдээж насжилтын хувьд бол 100 орчим жилийн насжилттай барилга баригдах учраас бид нар яг тэрний дагуу явж байгаа. Яг хөө хэрэгжүүлэх хугацаа маань бид нар бол нийслэлийн орон сууцны корпорацтай зөвшөлдсөд бид нар өөрсдийн бас потенциал цаг хугацаа боломжоо тооцоод 36 сарын хугацаанд үндсэндээ бид нар 4 блок 2 байшин буулгаад 100 айлыг барилгажуулаад 600 орчим айл орон сууц барих юм. Энэ барих хэрэгжүүлэх хугацаа маань мэдээж 2 үе шаттай явагдана. За эхний үе шатанд 300 орчим айлын орон сууц ашиглалтанд орно. Энэндээ ашиглалтын шаардлага хангаагүй гэж заасан байгаа 34-35 бүх орсон сөгчдөг оруулахаар гэрээгээ хийгээд өнөөдрийн шатанд явж байна. Шинээр баригдаж буй орон сууц нь 1-р давхртаа үйлчилгээний талбайтай, 2-16 давхртаа 1-3 өрөө байрны сонголттой нийт 580 айлын 4 блок барилга төлөвлөсөн. Амрах талбай, тоглоомын талбай, чирэгжүүлэх талбай, тогтчлтын талбай, чөлөө талбай, ногоон байгууламжийг иргэд оршин суугчдын аюулгүй байдал, ая тухайг бүрэн хангахуйцаар шинэлэг өнгө төрөх орчин үеийн шийдлийг шингээсэн байхаар тооцож төлөвлөсөн. Авцамын зорчих хөдөлгөөнийг саадгүй байх үүднээс гурван талаас орох боломжтойгоор авцамын орц гарцыг төлөвлөв. Гадны зогсоолыг нийт 160 ширхэг ба цаашид нэмэгдэх боломжтой орчин үеийн хэрэгцээ шаардлагад нийцсэн цахилгаан автомашин цэнэглэх цэгийг төлөвлөж өгсөн байна.